Сайн байна уу? Намайг төвшөө гэдэг. За би өөрийнхөө амьдралд хамгийн их нууж авдаг 5 зүйлээ та бүхэнтэй хуваалцъя. 1-р нь би өөрийнхөө хийх гэж байгаа ажлаа нуудаг байгаа. Тэр ажлаа сайн нуух тусам үзэх гэж байгаа үзэгчдэд маань миний тэр хийж байгаа контент хинтээ ямар контент хийх гэж байгаагаа нууж чадах юм болоод үзэж байгаа үзэгчдэд маань илүү сонирхолтой болох юм болов уу гэж боддог байгаа. Тэгээд сайн нууж чадах юм бол тэр контент маань бас үзэгчдэд илүү хүрдэг юм болов уу гэж боддгоо. 2-р би өөрийнхөө шинээр олж авсан санаа айдинуудаа маш сайн нуух ёстой байна гэдгийг сүүлийн үед аягүй сайн ойлгосон. Учир нь юу вэ гэхээр одоо яг маш их контент бүтээгчнэр гарч ирсэн байгаа. Би нэг удаа санаандгүй найзтай иймэрхүү контент хийх гэж байгаа, ийм байдлаар хийн гэдгийг ярьж төд удалгүй яг тэр контент маань бас нэг өөр контент бүтээгчээр дамжуулаад хийдэд хэлсэн. Тэгэхээр би өөрийнхөө санаагаа маш сайн нуух ёстой байна гэдэг юм дээр хүрсэн. За 3-р би өөрийнхөө хувийн амьдралын зарим нэг хэсгүүдийг бол нуудаг байгаа. Хэдий влог хийдэг ч гэсэн өөрийнхөө хувийн амьдралын зарим нэг хэсгүүдийг нуухгүй болохгүй байлээ. За дэлхийн алдартай влогрууд өөрсдийнхөө хувийн амьдралыг 100% харуулснараа бас зарим нэг эрсд орж байгааг харсан учраас өөрийнхөө амьдралын зарим нэг бараг 70-80% нь бол гаргадгүй. Зарим нэг улсууд болохоор энэ хоёр влогороо энэ амьдралын хэм маягийг үзүүлдэг энэ влогороо өөрсдийнхөө амьдралыг 100% үзүүлж ийн гэж ойлгодог байгаа. Тэр бол тийм биш шүү. Юусе 10 хүрэхгүй хувийг үзүүлдэг байгаа шүү. Тэгэхээр влогрууд болгон өөрийнхөө амьдралыг бол 100% үзүүлдэггүй шүү гэдгийг бол хэлмээр байна. За 4-р нэг нуудаг юм нь юу вэ гэхлээр банкныхоо орлого зарлагыг нуухыг хичээдэг байгаа. За мэдээж энийг бол банкныхан бол мэддэг. Гэхдээ би бол банкныханд итгэж байгаа учраас хэрэгөө олоод одоо ингэ чөлөөтэй байдаг. Гэхдээ ямар мөнгөтэй, ямар зээл авсан гэдгийг олоод аль болох хүмүүст нууж хэлэхгүй байхыг хичээдэг. Гүр ээждээ ч хэлэхгүй байхыг хичээдэг байгаа. За 5-р нэг хамгийн сүүлийн миний нуудаг зүйл болоод өөрийнхөө картныхаа пин кодыг нуудаг байгаа. Зарим нэг улсуудыг харахаар билгүүрт ч юм уу бензин колонк дээр очиж пин код нь юу вэ гэхэд шууд хэлж байгаа харагддаг. Би бол хэлцээч хэлэхгүй. Аль би хийгээд хийгээд хэлдэг байгаа. Гэхдээ тэрний цаана болоод тэр хүнд итгээд пин кодоо хэлж байгаа ч гэсэн тэрний хажуу сонсож байгаа ч юм уу эсвэл таны ард очирж байгаа хүн ямар ч хүн тэрийг сонсож байгаа юм билээ тэр мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр миний бодлоор бол пин кодоо өмнөх 4 зүйлийг нуухаас илүүтэйгээр хамгийн сайн нуугаасаа гэж би л хувьдаа боддгийг шүү. Яг л тусам аюулгүй. Санхүүгийн лувраас сэргийлээ.